Барим төрлийн үзэгчдэд саяар мэдээллийн хөтөлбөрийн бямба гаргийн дугаар эхэлж байна. За өнөөдөр сан зарим үйлдэл талаас эхлээд танилцуулъя. Өсвөрийн парламент хөтөлбөрийн нээлт төрийн ордонд боллоо. 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн 91 хүүхэд энэ удаагийн хөтөлбөрт хамрагдлаа. Гэр хорооллыг орон сууцчлуулах бодлого эх хонд үргэлжилнэ. Галт зэвсгийн бүртгэл орон даяар үргэлжилж байна. Төрийн үйлчилгээг операторын горимд шилжүүлнэ. Эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүйг өнөөдрийн цаг үрд мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. За өсвөрийн парламент хөтөлбөрийн нээлт өнөөдөр төрийн ордонд боллоо. 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн 9-11 дүүр ангийн сурагчдаас төлөөлөл болсон 91 хүүхэд энэ удаагийн хөтөлбөрт хамрагдсан юм а. Тэд хөтөлбөрөөр дамжуулаад байгальд ээлтэй амьдралын хэв маяг, эрчим хүчний хэрэглээ, хүмүүлтийн тухай болон мөн хувь хүний хөгжлийн талаар боловсрал эзэмших юм а. Өсвөрийн парламент бол ирээдүйн улс төрчдийг бэлтгэж байгаа ойлголт огт биш. Харин хүүхдүүд байгаль орчин, уур амьсгалын өөрчлөлт, өсвөр үеийнхний хооллолт, эрүүл мэнд болон хууль тогтоох байгууллагын талаар ойлголт авч боловсрал эзэмших тусгай хөтөлбөр юм а. Тэд захим хичээл сургалтад хамрагдаж, сонирхолтой зочдтой уулзахаас гадна амьдарч байгаа газар, сургууль дээрээ нөлөөллийн ажил, өдөрлөг зохион байгуулах дадал дуршлагыг хуримтлуулна. Сүүлийн хэдэн жил ерөөсө бороо цаас уур маш бага орсонтой холбоотой манай усан цахилгаан станц маань ингээд өөрсдийнхөө аймаг болон хажуу хөрш аймгийнхаа сумуудад ингээд тоог цахилгаан ингээд усны хангамжийг хангалттай хүртээж чадахгүй тийм боломж маань маш бага болсон байгаа. Тэгээд үгээрээ болохоор яг асуудал ихтэй байдаг болохоор яг энийг өөрийнхөө дуу хоолойгоор ингэ шийдвэр гаргах төвшний хүмүүстэй хүргээд энэ бүр илүү их мэдээлэлтэй болоод тэгээд үе тэнгаан хүүхдүүдэд олон хүмүүстэй нөлөөллий гэж хүссэн байгаа. Хүүхдүүд яг парламентын боловсролыг хичээлийн цагаар оруулах нь яагаад яг зөв юм бэ гэдэг миний хувийн үзэл бодлохоор хүүхдүүд парламентынхаа зарчмыг ирээдүйд мэдэхгүй учраас одоо залуучдын парламентын оролцоог аюул муу байна. Хүмүүс хэлдэг шүү дээ, сонгуулийн эрс хүртэл ингэ муу байгаад байна. Яагаад муу байгаа юм бэ гэх юм бол бид нар парламентын талаар хангалттай мэдлэг авч чадаагүй байсан даа л байсан байна л гэж би харж байгаа. Эрчим хүчийг ерөнхийдөө бол манай улс гэлтээ одоо дэлхийд даяар айгүй их юм хайнг ашигладаг. За тэгвэл одоо бид нэр яг энэ эрчим хүчээ илүү хайрлаа. Тэгээд ингээ илүү химнэх юм бол бид нар өөрсдөө энэ дараа үедээ энэ байгалийн экологийнхоо энэ тэнцвэрт байдлыг илүү их ингээ авч үлдэх юм боломжтой. Тэгээд бид хэд эрчим хүчээ химнснээрээ яг өөрсдөөхөө хөрөн мөнгөнд ч гэсэн тэгээд ирээдүйдээ айгүй их юм гоё боломжийг бүрдүүлээд өөх боломжтой. Хэдэн шиг 91 хүүхэд энэ хөтөлбөрт хамрагдана. Хүүхдүүд нээлттэй, сэтгэлгээтэй, хариуцлагатай иргэн болж төлөвшөхөд өсвөрийн парламент хөтөлбөр ач холбогдолтой. Одоо дэлхийд даяар төрөлтэйл барилгын инженер гэхэд уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой санхүү гэхэд ногоон санхүүжилт, тэгээ хот төлөвлөлт гэхэд ногоон хот төлөвлөлт, хүн сүдэй аж ахуйд байгаль орчинд ээлтэй хүн сүдэй аж ахуйн бодлого гэдээ дэлхийд даяар явуулж байгаа. Тэр үүндээ холбоотойгоор хүүхдүүд маань ч гэсэндээ мэрэгчлээ сонгохдоо энэ удаагийн сургалт мэдээлэл бас нөлөөллөөсөө боловсролын багц хууль шавхлаар хилцэгдэж байгаа. Тэгэхээр энэ боловсролын үйлчилгээнд хамгийн олноор оролцож байгаа хэсэг бол хүүхдүүд. Ерөөсөө хүүхдүүд рүү хандсан үйл ажиллагаа байдаг учраас хүүхдүүд энд бол өдөр тутам оролцож байдаг учраас эдний дуу хоолойг өрөх бол гарцаа авахгүй чухал. Тэгэхээр энэ чухал зорилттой жишээлбэл одоо энэ жил хэрэгжиж эхэлж байгаа энэ өсвөрийн парламент 2022 хөтөлбөрийн оролцогчд бол маш их чухал үүрэг гүйцэтгэнэ гэж ингэж ойлгож болох юм. Улсын хурлын дарга Зантан Шитэр энэ хөтөлбөрийг санаачлагчдын нэг. Тэрээр өнөөдрийн нээлтийн үеэр хүүхдүүдэд үндсэн хуулийн боловсрал сэдвээр хичээл заалаа. Бүх улсуудын үндсэн хуульд бол төрийн бүх эрх мэдэл ард түмнээс их сурвалжтай байна гэж. Манай үндсэн хуулийн 3 дугаар зүйлийн нэгт бол төрийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Ингээд Монголын ард түмэн төрийн эрхт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа боломжтой эрхээ эдлэнэ гэж заасан. Эрхээ эдлэхийн тулд энэ парламент байна. Тэр төлөөллийн байгууллага гэдэг нь парламент. Одоо та бүхэн маань өсвөрийн парламент гэдэг маань юу ахнау? Та нар нийт хүүхдүүдийнхээ эрх ашгийг төлөөлөх нэ. Энэ удаагийн хөтөлбөрт оролцогчд нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн зорилгуудын талаар мэдлэгтэй болно. Энэ чүднээс өнөөдрийн нээлтийн арга хэмжээнд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн Монгол дах суурин төлөөлөгч Эварис Коваси Комлан оролцлоо. Мөн энэ хөтөлбөрийг Швейцарын хөгжлийн агентлаг, Монголын скаутын холбоо, эрчим хүчний зохицуулах хороо, байгаль орчин аялал жуулчлалын ам болон боловсрол шинжилгээ ухааны ам,
гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар зэрэг байгууллагууд дэмжиж хамтарч ажиллаж байна. Манай улсын төрийн байгууллагуудын ERP ашиглалтыг сайжруулж албан бичиг солилцооны дундын систем нэвтрүүлэхээр боллоо. Цахим хөгжил харилцаа холбооны яам төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулад дүрм журмын саад татварыг нь арилгаж төрийн үйлчилгээг операторын горимд шилжүүлэхээр болсон байна. Жил бүрийн улсын төсөвт цахим шилжилт дижитал аймаг нэрээр 4-5 тэрбум төгрөг төсөвлөж гар утас компьютер тараадаг муу жишгийг хална. Төрийн алба яан тамгын газарт нэвтрүүлсэн 14 төрлийн ERP-г сайжруулж албан бичиг солилцооны дундын нэг систем нэвтрүүлэхээр болсон байна. Ингэснээр жилдээ 8 тэрбум төгрөг зарцуулдаг цаасны хэрэглэг хэмнэж мөн шуудгийн зардлыг бууруулах боломжтой гэж салбарын яамаас хэлж байна. Мөн төрийн худалдаа хөшөлгөөг мэдээллийн технологийн компаниудтай холбох замаар тендерийг нээлттэй ил тод болгохоор Mind Goal системийг нэвтрүүлэхээр бэлтгэл ажлыг хангажээ. Эрдэнэс тавталгын компани 2.4 тэрбумаар ERP систем худалдаж авч хад дэрэгдэх зүүн баян төмөр зам компани 5.9 саяар яг адилхан систем худалдаж авч идэг. Дижитал хар зах гэдэг шиг дижитал маркет дээр байршуулад үүнийг худалдаа авах ажиллагааны газартаа хамтраад давхурдсан хөрөнгө оруулалт, давхурдсан худалдаа авалт хийхгүй хамгийн сайн байсан туршлагатсан тэр софтверуудыг шууд ерөнхий гэрээгээр худалдаж авах. Ер нь програм хангаж нэвтрүүлж байгаа софтвер хөгжүүлж байгаа компаниуд бүтээгдэхүүний түвэнд тавих энэ болцоог нь одоо ингээд бүрдүүлж байгаа. Цахим хөгжил харилцаа холбооны яам, барилга тоололтын яамтай хамтран хаягчлалын асуудлыг зөвсөлж, мэдээллийн технологийн тусгай бүс байгуулна. Мөн хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтран 169 хуулийн давхурдлыг арилгах багц хуулийг өргөн барьхаар болсон байна. Харин эрүүл мэндийн яамтай хамтран эмийн цахим бүртгэлийн систем нэвтрүүлж, эдийн засгийн хөгжлийн яамтай хамтран e-бизнес системийг нэвтрүүлнэ. Эрүүл мэнд, боловсрол, уулуурхай, хөдөө аж ахуй тэргүүтэй нийгмийн бүхэл салбарт технологийн дэвшлийг нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлэхээр ажиллаж байгааг төлөөллөд онцолж байна. Төрөөс үзүүлж байгаа, иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгчнүүдтэй бол бүгдээрээ төр гэсэн нэгдсэн цонхоор үзүүлэх. Тэгээд энэ нь буцаагаад иргэдэд ойлгомжтой, нийлттэй байх, хялбар байх. Энэ бүх шаардлагыг тавьж бид нэр хогцогтой хамтарч ажиллах. Бие биедээ байгаа мэдээллүүдээ хоорондоо дамжуулж төр илүү бүтээмжтэйгээр, илүү үр дүнтэйгээр үйлчлэгийг хөрөхтэй бол хамтарч ажиллах шаардлагатай байна. Mind Goal CRM бол маш хэрэгтэй систем. За жишээ нь бид нэр тусгай шийдлийн системийг бол зам тээврийн яам дээр дээрэс нь геодис дээр хийсэн компанитай хамтраад маш бага үнээр нэгсэнтэй тухайн системийг нэвтрүүлсэн байгаа. Яг энэ жишээг одоод нэгсэнтэй л яг бий болно гэсэн үг. Цахим шилжилтийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа, үйл ажиллагааны уялдаа холбоо хамгийн чухал гэж технологийн салбарынхан үзэж байна. Төрийн байгууллагууд маш их мэдээлэлтэй, өөр өөрсдийн олон жилийн. Тэгээ энийгээ бусдаа хуваалцах маш дургуй. Өчнөө хүний хүч хөдөлмөрөөр цуглуулсан өгөхгүй гэдэг юм байдаг. Тэгэхээр ямар мэдээллийг шууд хүссэн тохиолдолд өгөх вэ, холбогдох вэ гэдгийг бид нэр сайн шийдмээр юм байна лээ. Төрийн албанд мэдээллийн технологийн чиглэлийн чадварлаг хүний нөөц доктортой ажиллах боломжийг бүрдүүлж цалингийн тусгай шатлал бий болгожээ. Ингэсээр салбарын хэмжээнд тулгамдсан хүний нөөцийн асуудал шийдэгдэнэ гэж салбарын яамнаас танилцууллаа. Улаанбаатар хотын гэр хорооллын газрыг дахин төлөвлөн барилгажуулах төсөл 2013 оноос хэрэгжиж эхэлсэн. За өнөөдрийн байдлаар нийслэлийн гэр хорооллын нийтдээ 19 байрал 43 төсөл хэрэгжүүлэгч шалгарч үйл ажиллагаа явуулж байгаа юм а. За энэ хугацаанд нийтдээ 15,000 гаруй айлын орон сууцыг төслийн хүрээнд ашиглалтанд оруулсан. За тэгвэл хотын гэр хорооллыг дахин төлөвлөх ажил эрхжил үргэлжлэхээр болжээ. Улаанбаатар хотод тулгамдж байгаа агаар хөрсний бохирдлыг бууруулах Иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах үндсэн хуулиар олгогдсон эрхийг хангахын төлөө нийслэлийн гэр хорооллын газрыг дахин төлөвлөн барилгажуулах төслийг хэрэгжүүлдэг. Эрх хүний тухайд гэр хорооллыг дахин төлөвлөхөөр төлөвлөж байгааг хотын дарга ярьлаа. Гэр хорооллыг орон сууцуулах бодлого 2023 онд өргөжлөд явна. Энэ бол дид төвдөрөөс өөрсөн байдлаар явна. Баянгуулын яам Солонгосын урт хугацааны зээлийн их хөсөр 500 сая долларын их хөсөрөөр 2007 айлын орон сууцны хөтөлбөр эхэлж байгаа. Баянштуу дид төвдөр гэр хорооллыг орон сууцуулах Азийн өнгө хөгжлийн банкны төсөл мөн ногоо орон сууц буюу эко орон сууцны төслүүд эхлэн сэлб дид төвдөрч мөн адил. Шархат дид төв, толгойт дид төвийг энэ онд төлөвлөлтийн дагуу одоо суулгаад эх оноос ажиллах эхлүүлэхээр одоо бэлдэж.
Гэр оролтын бүсэд дэд бүтэц хүрэх боломжтой өрхүүдийн тоо 120 мянган гаруй байна. Өөрөөр хэлбэл ийм тооны өрхийн газрыг дахин төлөвлөх боломжтой. Энэхүү ажлыг гүйцэтгэхэд 270 орчим тэрбум төгрөг шаардлагатай юм байна. Дэд бүтцийг тэлэхэд баг багаар төсөв төлөвлөж эхэлснийг тэрээр онцолсон. Харин дэд бүтц хүрэх боломжгүй хэсгүүдэд гэр оролтын шинчилсэн зохион байгуулалтыг төлөвлөж эхэлжээ. Өөрөөр хэлбэл иргэд хашаандаа дэд бүтцээ шийдэн амьдрахад хотын зүгээс бодлохоор дэмжигнэлээ. Гол явж байгаа зүйлүүдийн нэг юм нь болохоор нөгөө дахин төлөвлөлтийн хэсгүүдээр иргэдтэйгээ зөвшөлдсөх ажил нэлээд хүнд байна. Хоёрдоорт дэд бүтцийн төрийн зүгээс хангалттай тавьж чадахгүй байна. Тэгээ энэ мөнгийг бид босгох хэрэгтэй болж ирж байна тий. Одоо Носкийн байдлыг бид нэр сэргээж энэ юуны Монгол банктай нийлээд бид нэр шинээр одоо бонд гаргах юм асуултуудыг ярьж байна. Тэгэхээр ирэх жилдээ бол харин энэ орон сууцны дахин төлөвлөлтийн ажил бол нэлээд сэргэнэ гэсэн юм хүлээлттэй байна. Ирэх онд шинээр 5 байршилт гэр оролтын газрыг дахин төлөвлөж орон сууцчлуулахар тендер зарлагджээ. Нийтдээ 48 талбарт дахин төлөвлөлт хийх юм байна. Улаанбаатар хотын гэр оролтын бүсэд судалгаа явуулахад гэр оролтын иргэдийн 80-аас дээш хувь нь орон сууцнд амьдрах хүсэлтэй гэдгийг илэрхийлжээ. Манай улсад 1 тэрбум ам.доллар төрөхгүй төсөвтөч нийгмийн эдийн засаг улсын төсөвт үзүүлэх нөлөөгөөр өндөр ачаалбагдaltaй 30 гаруй төсөл байдаг. За тэнд ажиллах боловсон хүчнийг бид дотооддоо бэлдэж чаддаггүй. Монголын ажиллах хүчний нөөц аль салбарт шингэх болсон зэрэг асуудлыг манай сэтгүүлч Эрэнцэн Ханд энэ удаад өнгөрүүлж байна. Манай улсад ойрын жилүүдэд 10 орчим мега төсөл хэрэгжнэ. За өөрөөр хэлэх юм бол том хөрөнгө оруулалттай төслийн та 2-3 дахин өснө гэсэн ийм үзүүлэлт байна. За үүн дээр ажиллах боловсон хүчнийг бид дотооддоо бэлтгэж чадаж байгаа юу гэдэг асуудлыг бид хөндлөө. За аливаа улсын томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд чадвартай боловсон хүчин зайлшгүй шаардлагатай. Гэвч харамсалтай сүүлийн жилүүдэд манай улсын боловсролын тогтолцоонд инженер техникч бэлтгэх асуудал, бага зэргийн доголдол үүссэн гэдгийг багш ярьж байна. Монголд бол мэрэг зарчим бүхэлдээ алдагдсан байгаа. Мэрэг зарчим алдагдсанаар бол хүмүүсийн итгэл үнэмшил алдагдах. За хүмүүс дайжих, чадвартай хүмүүс үнэлэгдэхгүй байх юм аюулод байдаг. За энэ ч утгаараа пиццэгч хиймч гэдэг бол дээр үед дэх үед бол хамгийн чадвартай оюутнууд ордог манай юм сор хөтөлбөрүүд байсан. Харамсалтай нь 1-2 оюутан төгсөгчтэй, хэлсэгчтэй ийм байдалтай байж байна. Альч улсын хөгжилд инженерүүд, математикчд үнтэй хувь нэмэр оруулсаар ирснийг түүх гэрчилдэг. Гэвч түүний хэлснээр Монгол улс инженер бэлтгэх боловсон хүчнээ нэмэх бодлогыг орхигдуулжээ. Инженерийн ангийн хувьд бол IT бол нэлээ эрэлт өндөртэй байгаа. Гэсэн хэдийч бол тодорхой дэмжлэг алга. Их сургуулиас ч дэмжлэг алга, ялангуяа яам нас дэмжлэг алга. Хуучин мэдээлэл компьютерийн ухааны тийм юм энэ тэнхмэн маань үүсэл бол мэдээллийн технологийн сургууль, мэдээлэл компьютерийн математик компьютерийн сургууль гэсэн ийм сургуулиуд байсан. Харамсалтай нь сургуулиудыг хаагаад нэг тэнхэн болгосон байгаа. Бас шинжилгээний технологийн сургууль дээр байсан КТЭМС гэдэг сургууль маань хаагдсан. Төрөөс биднийг дэмжихгүй байна. Хөгжлийн хөшүүрэг томоохон төсөлд ихэвчлэн гадаадад боловсрал эзэмшсэн эсвэл гадаадын хөрөнгө оруулалттай компани гадны иргэд ажиллаж байгаа нь нууц биш. Манай улсын хувьд бол ер нь бас альч салбарт хэлдэг яг мэрэгчлэлийн гэх юм уу те мэрэгчлэлтэй ажилтны хомсдол бол ер нь салбар бүртэл нөрлж чадхвалах юм бол барилгын салбар. Тэгэхэд яг мэрэгчлэлийн мэрэгчлэлийн ажилтны нөөцлөл ерөнхийдөө хомсдолтой байгаа. Энэ бол ер нь салбар бүртэл ерөнхийдөө гараад байгаа юм ажиллах хүчний хөдөл том асуудал. Монгол улсын ажиллах хүчний талаар статистикч ийм тайлбар өгсөн. Харин одоогийн хөдөлмөрийн зах зээлд эрэлт нийлүүлэлт аль салбарт байгааг бид хөдөлмөр халамж үйлчлэгийн ерөнхий газраас тодруулсан. Ажлын байрны захиалгын аваад үзэх юм бол голчлон уул уурхай, хөдөө аж ахуй, үйлчлэгийн салбарт тийм ээ ингийн ажил мэрэгчлэлтнүүд хэрэгтэй байна гэсэн ийм захиалгууд ажиллах учраас ирж байна. За зуурчлагдж байгаа иргэдийн дийлэнх нь ч гэсэн бас яг ийм ингийн ажил мэрэгчлүүдэд бол зуучлагдсан байна. За зуурчлагдсан иргэдийн бол дийлэнх нь бол нэг хувийн хөвшилттэй 60 орчим хувь нь бол зуучлагдаад байна л да. Үйлчлэгийн ажилтан, худалдагч ч гэдэг юм уу тиймэрхүү ингийн ажил мэрэгчлүүд ер нь эрэлттэй байгаа. Эндээс харахад Монгол улс бүхэлдээ боловсон хүчний нөөцийн дутагдалд оржээ. Үүнд хавтгаарсан халамж нөлөөлснийг мэрэгчлэлтнүүд нуусангүй. Манай улсад цаашид хөрөнгө оруулалт өндөр мега төсөл олон хэрэгжнэ. Энэ тохиолдолд гаднаас ажиллах хүч импортлохгүй дотоод нөөц бололцоог ашиглах цаг ирснийг энэ мэдээллээр хүндхийг зорилоо.
Мэргэжлийн ямлалтын ерөнхий газар татан буугдаж салбар яамдад шиг үүргэн шилжчихэр болсон. За ингэснээрээ мэргэжлийн ямлалт болоод салбарын яамд нэг асуудлыг давхарцсан байдлаар хямдаг тогтолцоо байхгүй болно гэж үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бизнесийн орчинд үүссэн давхарцсан олон хяналт шалгалт арилж хувийн хөвшил бизнес эрхлэх таатан нөхцөл орчин бүрдэх юм байна. Мэргэжлийн хяналтыг татан буулгах явдлыг зөв гэж бодож байна. Ажил ер нь явагдаггүй шүү дээ. Тэгээд нэг их залтай авсан байдаг шүү дээ. Мэргэжлийн хяналт одоо ер нь ажлаа хийж чадахгүй бол буулгасан дээр тэгжлэлмэр. Зөв гэж бодож шүү дээ. Тийм юм уу сайн ойлголт. Хийдэг уусуудыг бол буулгах хэрэгтэй шүү дээ. Албан газрыг буулгах хэрэгтэй. Ажлаа хийж чадахгүй бол буулгасан л дээ шүү дээ. Яамд бол одоо зөндөө олон мэргэжлийн чиглэлээр ажиллаж байгаа газрууд байгаа шүү дээ. Тэгээд дээр нь мэргэжлийн хяналтын газар гэж зөндөө олон байцагч. Тэгээд одоо энэ орчин үед бүх юм цахимжтсан байх чинь мэргэжлийн хяналтын тийм олон байцагчээр яах вэ? Манай улсад сүүлийн 5 жилийн хугацаанд 1500 гаруй хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг бүртгэгдсэн байна. За энэ төрлийн гэмт хэргийг багасгах нэг арга бол байгалийн тэнцвэрт байдлыг бий болгохоо гэж үзэж байгаа. Ингийн тулд байгалийн ихтлгийг хамгаалах, за мөн хууль бус анг нурын хууль тогтоомжуудыг сайжруулах, олон нийтийн сэтгэлгээ төлөвшүүлэх шаардлагатай гэж үзсэн байна. Их дэлхийгээ харьлан хамгааллах зэрлэг ан амьтдын хууль бус агнуурыг хязгаарлахад олон нийтийг соён гэгэрүүлэх нь чухал. Ингэхдээ бурхан багшийн сургаалаар дамжуулан байгалийн тэнцвэрт байдлыг бий болгох уламжлалт арга ухааныг төлөвшүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Бурхан багш айлдах намуд өөрийн хийж байгаа сайн муу үйлийн үр дүнд энэ бий болж байна гэж айлддаг. Юмс одоо шүтэн байрлаж бибинээс харилцан хамааралтай болж байна гэсэн юм айлдвар байдаг. Бид бүхний гүсдэг сайн сайхан зүйл дам бусдаас байгаль дэлхийгээс дан харилцан хамааралтай байгаа болохоор тэр бусдыг одоо бодох тусмаа л эргээд сайн сайхан зүйл. Харин байгаль дэлхийдээ хор хөргөх буруу үйл хийгээд байгаа бол өөрөд асуудал бэрхшээл ирж байна гэж үзэж байна. Сүүлийн 10 жилд хууль бус агнуураас үүдэж нэн ховор болон ховор амьтдын тоо 60-70% буурчээ. Энэ бол хүний буруутай үйл ажиллагаа төдийгүй одоо мөрдөгдөж байгаа хууль журам сайн биш байгаагийн илрэл гэдгийг мэрэгжлтнүүд хэлж байна. Амтны жамсны эрхийг л хүмбэл одоо өөрөө ухаан хүмүүс ухраас бол үргэлж одоо тэр дээдлэж тэдэнд тусалж байх хэрэгтэй зүйл бүрвэл одоо оршин тогтнох хэрэгтэй гэж зүйл гэдэг бүрдээвэл амтны зүйл дэвэл хүн ч орж байгаа бүхэл амтан орж байдаг. Иргэд бол одоо шинжлэх ухаанаар батлагдаагүй нэг нэгнийхээ дам яранд итгэж одоо баагаан саврын тийм сайн одоо хавар одоо боргорсонсоо бол одоо тийм сайн гэдэг юм мэдээлэлээр одоо амтан одоо агнаж та эргүүрийн хогрос болох тохиол байдаг. За амтны тухай хууланд бол амтны эд эрхтэй гэдэг худалдсан, борлуулсан, хадгалсан одоо тухайн амтыг алсан барьцтай адилхан үүсгэн гэдэг одоо заалтыг бол иргэд бол мэддэг. Өөр амьсгалын өөрчлөлт, нөөц баялагын хомсдол, ан амтын ургамал төрөл зүйлс, цөөрч хомсдох аюул өдөр ирэх бүр нэмэгцээр байна. Хүний буруутай үйл ажиллагаанаас үүдэлтэй энэ аюулыг шийдэхний хөшүүрэг бол хүний сэтгэлгээг өөрчлөх, мөн холбогдох хууль тогтоомж ирэх зүйн орчинг илүү сайжруулах хэрэгтэй гэдгийг онцолж байна. 19-20 зууны монголчуудын уламжлалт аж ахуй соёлыг шингээсэн нэг үйлчлэл өнөөдөр дэлгэгдлээ. Цонжин болдогдох Чингис хааны морьт хөшөөт цогцолборт ирэх 2023 оны 5 дугаар сарын 31-ний хүртэл үргэлжлэх энэ үйлчлэлд зэрсний нүүдэлчдийн ахуйтай холбогдсон үзмрүүд болон мөн Монголын эзэнт гүрний хаад хаттын хөргийн хуулбаруудаас бүрдсэн нийтдээ 300 гаруй үзмрийг дэлгэн тавьсан байна. Соёлын бүтээлч сар аяны хүрээнд монголчуудын уламжлалт аж ахуй соёл үзэсгэлэн зохион байгуулж байна. Монголын үндэсний музей шилдэг үзмэрийн дээдсээ олон түмэнд төлөвлөж байна. Онцлох юм бол монголчуудын адууны соёлыг илтгэх халах, баяд ястны имэйл болон нүдбулаам нарийн хийц бүхий дөрөө, ногт ташуур, тамг гээд олон үзмрүүдийг дэлгэн тавьсан. Монгол ахуй ямар одоо аягтай тавхтай байсан, ямар эдээ ундааны соёлтой байсан. Энэ бүхэл эдлэлх хэрэглийг л өнөөдөр уламжлалт аж ахуйгаараа бид нар таван хөшөө малаа яаж адгуулан өнөөдрийг хүрсэн юм бэ гэдэг л үүнтэй холбоотой одоо үзмрүүд дийлэгдснээрээ маш гонцлогтой. Үндэснийхээ үл соёл, за үндэснийхээ энэ бахархал, за үндэсний одоо энэ төвх соёлоо одоо тийм ээ гадаад дотоод болон Монгол дахиндаа одоо сурталчилж байгаа энэ явдлыг төрийн байгууллага маань дээрээс нь үндэсний музей маань одоо дэмжиж ингэж оролцож байгаа бол маш сайхан зүйл. Манад өмнө байрлаж исэн үзвэрүүдийн тоог бодвол энэ тавьж байгаа үзэсгэлэнгийн маань тоо хамаагүй илүү болж байгаа. Энэ утгаараа бас хүмүүсийг жуулчдын тоог нэмэгдүүлэн гэсэн зорилготой бид нар зорилт тавьж ажиллаж байгаа.
Жуулчдын цува тасардаггүй Чингис хааны морьт цогцолборд энхүү үзэглэн дэлгэснээр Монголын ард түмний баялаг, өвөрмөц ахуй соёлыг дэлхийд таниулах нэг боломжоо гэдгийг зохион байгуулагчид нь онцолж байлаа. Уламжлалт мал аж ахуйг орчин үеийн менежменттэй холбож 70 сая малын ашиг шимийг нийтээр хүртэх төслийг жил гаруй өмнө эхлүүлсэн. Төсөлд нэгдсэн иргэд жил бүр нэг малтай дүүх хэмжээний ашиг хүртэж 5 жилийн дараа өөрийнхөө мал сөрөгтэй болох боломж бүрдэх юм а. Компаниудын хувьцааг худалдаж авахд бид ашиг хүртээд явдаг. Энэ менежментийг амд мал дээр оруулж нийт ард иргэдийг малжуулах төсөл эхэлсэн. Гэхдээ хувьцаатай харьцуулахад мал сөрөг тогтмол өсөлттэй гарах юм. Инснээр мал баталгаатай хөрөнгө болж байгаагаас гадна эдийн засгийн өгөөжинж нэмэгдэж байна. Мал аж ахуйн салбар өнөөдөр дэлхийн уур амьсгалын нөхцөлд ямар нөлөө үзүүлж байгаа. Энийг ер нь бол олон талт хүмүүс, хөрөнгө оруулалтын хүмүүс, энийг хэрэгжүүлж байгаа мал аж ахуйн салбарын хүмүүс, эрдэмтэн докторын өмнө амнаас одоо сонсож бид нар хоорондоо цаашдаа энийг яаж зөв бодлогоор төвтөд хөгжлийн зорилтыг хангах юм бэ гэдгийг ярилцаж хэлцэж байгаа. Инснээр цаашдаа мал аж ахуйн салбарын олон хүмүүсийн хооронд энэ ойлголт нь зөв болоод ирэхээр энэ салбар өөрөө зөв хөгжих эхлэн тавигдана гэж бол бид нар үзэж байгаа. Яг мал аж ахуйн салбар маань бол өөрөө эдийн засгийн нэг том тулгуур багнуулах ийм боломжтой салбар. Сүүлийн үеүүдэд бол уул уурхайгаа дагаад бас яг нэг ковидтой үед харахад уналтанд орж ирсэн бол мал аж ахуйн салбар өөрөө илүү өсөлтийг үзүүлсэн ийм эдийн засгийн үзүүлэлт харагдаж байгаа. Малчин байна тийм малчин мал аж ахуйн салбарын эрдэмтэн доктор, газар тариалангийн хүмүүс, бордоотны хүмүүс, үйлдвэрлэл эрхлэгчид зэрэг энэ оролцогч талууд ерөөсө хоорондоо хоршиж ажиллаж байгаа энэ салбар зөв боловдролтой орж дундын менежментийн үндсэн дээр одоо энэ эдийн засгийн эрхлэлтэнд сайжрах юм байна гэдэг энэ агуулгыг өнөөдөр энэ уулзалтаар онцолж байгаа маа. Манай улсын мал аж ахуйн салбарт эдийн засгийн их нөөц бий. Үүнд эдийн засгийн зөв менежмент л өгүүлэгддэг. Учир өнөөдөр хот суурин газарт төвлөрсөн аймаг хотод ажиллаж хөдөлмөрлж байгаа 2 сая гаруй хүн амыг 200 мянган орчим малчин хүнсээр хангаж байна. Энэ эдийн засгийн эрхлэлтийг илүү сайн эрчимжүүлснээр хөдөө аж ахуйн салбарын бүтээмж нэмэгдэнэ гэж тэд үзэж байгаа юм аа. Манай улсад өнөөдрийн байдлаар улс төрийн 36 нам үйл ажиллагаа явуулж байгаа боловч эмэгтэйчүүдийн оролцоо төдийлөн хангалттай байдгүй байна. За намуудын гендерийн тэгш байдлыг хангах чадах юм бол шийдвэр гаргах төвшөнд ч гэсэн мөн энэ байдал хангагдана гэж үзэж байгаа. Тийм учраас нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн шийдвэр гаргах төвшөнд гендерийн тэгш байдал болон эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх гэсэн төслөөс гендерийн манлайлал сургалтыг зохион байгуулсан байна. Энэ сарын 5-6-ны өдрүүдэд баруун бүсийн сургалтыг Ховд аймагт зохион байгууллаа. Сургалтанд Ховд, Говь Алтай, Баян Улгийн аймгийн Монгол Ардын намын хорооны дарга, дид дарга, тус намаас сонгогдсон аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчд оролцож байна. Улс төрийн намууд шийдвэр гаргах төвшөнд гендерийн тэгш байдлыг хангах асуудалд Монгол Ардын нам анхаарч байгаагийн нэг ажил нь энэ сургалт боллоо. Шийдвэр гаргах төвшөнд гендерийн тэгш байдал гэж ярьж ирсэн ч гэсэн намгүйгээр явдаг байсан. Одоо харин энэ удаатай байдал улс төрийн намуудад гол хүч байна. Тийм учраас намуудтай ажиллах нь чухал юм аа. Үрдүнд хүрэх гэвэл намуудыг өөрчлөх, соёлыг нь өөрчлөх нь чухал юм. Сургалтанд оролцогчид 2 өдрийн энэхүү сургалтаас гендерийн талаарх орчин үеийн ойлголт хандлагуудыг эзэмшид туршлах судалнаа. Мөн улс төрийн нам нь гендерийн шилжилтийг хэрхэн дэмжих, дотоод ардчлалыг хэрхэн нэмэгдүүлж яаж өөрчилж төлөвшүүлэх талаар арга зүйд суралцах юм. Нөгөө талаар хуулийн хэрэгжилтэд анхаарах шаардлага байгааг онцолж байна. Арга зүйн зөвлөмжөө бол энэ сургалтаас аавна. А мэдээж бол энэ баг маань одоо цаашид хэрхэн яаж ажиллах вэ гэдгийг бол мөн ялгаа авахгүй энэ олон улсын байгууллага за дээр нь намын бодлого чиглэл тусгагдсан байж байгаа удирдах зөвлөлөөс өгч байгаа чиглэлч гэдэг юм уу. Энийг бол хэрэгжүүлэх ихнийх нь одоо гол алхам болж чадна гэж үзэж байгаа. Хэв маяг ч юм уу ёс заншлаас шалтгаалаад эмэгтэйчүүдийн хүлэн зөвшөөрөх нь бол баг байдаг. Энийн ялангуяа манай баруун аймгийн хувьд а тэгтээ эмэгтэйчүүд манлайлж болдог юма гэдгийг манай Ход аймгийн засаар болормоо маань харуулж чадлаа. Сургалтын үр дүнд оролцогчид мэдлэг туршлагаа орон нутгаар хэрэгжүүлэх нь чухал. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн шийдвэр гаргах төвшөнд гендерийн тэгш байдал, эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх төсөлтэй хамтран намын дэргэд 50-50 клуб байгуулна. Сайн дурын энэхүү клубээр дамжуулан нийт аймгийн намын хорог гендерийн шилжилтийг дэмжиж эмэгтэйчүүдийн оролцоог хангахад үйл ажиллагаагаа чиглүүлэх юм а. Дэлхийн шинжлэх ухааны нэр төлөөллүүдийн нэг Сидах Афган манай улсын судлаач эрдэмтдтэй уулзалт хийж зохион байгуулсан байна. За тэрээр олон алдартай эрдэмтдийн бодож чадахгүйсэн асуудлуудыг шийдэж чадсан гэж одоо эрдэмтдэд үздэг. За уулзалтын үеэр тэрээр засгийн газрын гишүүд болоод ихтэй сургуулийн болон мөн шинжлэх ухааны академийн эрдэмтэн багш нар оюутан залуучууд мөн сурагчдаа уулзаж лекцтэй илтгэсэн байна. Мөн өөрийнхөө математикийн аргачлалаасаа хуваалцсан байна.
Монголын эзэнт гүрний талаар би 30 гаруй жил судалсан. Үнэхээр сонирхолтой түүхтэй болсон. Эдгээр ойрын хугацаанд 11 улс намайг урьдсан байсан ч би хамгийн эхлээд монголчуудын урилгыг хүлээж авсан. Учир нь монголчуудын талаарх судалгаа миний сэтгэлд гүн сэтгэгдэл үлдээсэн төдийгүй үнэхээр бахархалтай байсан. Монгол ирээд эрдэмтэн багш оюутан сурагчдтай уулзсад миний математикийн онолыг маш сайн ойлгосон. Ийм бүрэн хугацаанд ойлгодог хүмүүс их ховор байдаг. Монгол хүний оюуны сэтгэх чадвар үнэхээр өндөр юм билээ. Галт зэвсгийн бүртгэл тооллого орон даяар явагдаж байна. За иргэн болоод мөн хуулийн этгээдийн өмчлөлт байгаа галт зэвсгийн бүртгэх гэрчилгээжүүлэх ажил 9 сарын 2-ны өдөр хүртэл явагдах юм а. За энэ үеэр галт зэвсэг болоо сумны хууль бус үйлдэл 8-ыг тассан зогсоох ажлаас давхар явагдана гэж цагдаагийн байгууллагаас мэдэгдсэн байна. Галт зэвсэг эзэмшиж байгаа иргэд хариад үүрэг болон сум багийнхаа цагдаагийн байгууллагад очиж бүртгүүлнэ. Ингэхдээ заавал тухайн галт зэвсгийг авч очих шаардлагагүй юм. Бүртгүүлгээр очихдоо иргэний үнэмлэх, бууныхаа гэрчилгээтэй ирэхэд хангалттай гэж цагдаагийн байгууллагаас мэдээллээ. Галт зэвсгээр үлдгэсэн гимтэргийн тоо мэдээ гарна. За одоо илрүүлэх, гимтэрг илрүүлэх, дасан зогсоох, урьсан зэргийлэх ажил арга хэмжээнүүд явагдана. Мөн дээрээс нь зөвхөн бүртгэлтэй бүгд тоолоо зогсохгүй иргэдийн гар дээр байгаа бүртгэлгүй, бичиг баримтгүй буунуудыг бүртгэх, бичиг баримтжуулах ажил арга хэмжээ давхар зохион байгуулагдтараа онцлогтой байгаа. Галт зэвсгийг хадгалах журам байгаа. Одоо жишээлбэл магазин сумыг тос тусна хайрцаг савна гэж хадгалсан байх хэвээр гохыг төгссөн байх хэвээр иргэдэд хариуцлахгүй байдлаас болоод магазинтаа сумтаа нь үлдээснээс болоод тэрийг нь авч байгаа хүүхэд юм уу бага насны хүүхдүүд өөр хүмүүст дамжуулаад гал алдах тохиолдол гардаг байна. Цугбатар дүүргийн цагдаагийн газрын хэмжээнд бол нийт 2500 орчим галт зэвсэг эзэмшигч иргэдэг бол бүртгэх ёстой байдаг байна. Цагдаагийн байгууллагад ирж бүртгүүлэхдээ гохны түгжээ, замгны түгжээ За мөн олон нийтийн газар одоо галт зэвсэг авч явах бол зориултай хайрцаг саунд хийж ирэхийг бас цагдаагийн байгууллагын зүгээс анхаарч бас хэлмээр байна. Галт зэвсгээр гэмтэрэг үлдэхээс урьдчилан сэргийлэх, таслан зогсоох, эрт илрүүлэх, мөн галт зэвсэг сумны хууль бус 8-ыг зогсоож, нуугдмал бүртгэлд хамрагдаагүй зэвсгийг гэрчилгээжүүлэхээр бүртгэлийг 36 хоног зохион явуулна. Улсын хэмжээнд 5000 орчим хулгайн гэмтэрэг бүртгэгдсэн өмнөх оны мөн үетэй харьцуулахад 34% өссөн байна. За иргэдийн алдаж байгаа эд зүйлсийн дийлэнх хувь нь гар утсаа идэх байна. За энэ төрлийн гэмтэргийн тоо буурахгүй байгаагийн шалтгааныг тодорхойллаа. Хадлаасны хулгай автобусны буудал нийтийн тээвэрт түгээмэл үйлдэгддэг. Хулгайн гэмт хэрэг болсон газарт камерын бичлэг чухал үүрэгтэйч ажилтгэн цөөн гэдгийг хохирогчд хэлж байна. Цагдаагийн газраас нийтийн тээврийн үйлчлэгийг үзүүлж байгаа 1100 гаруй тээврийн хэрэгсэлд шалгалт хийхэд хяналтын камер болон бичигч төхөөрөмжтэй холбоотой 729 зөрчил илэрсэн байна. Манай самгун бас алджил байсан. Автобус шахтаа хоёр гурван хүн ингээ төлөктөг байрдаг тэгж яад авчтай гэсэн ярьж яд юм байлаа. Цүнхэндээ ингээл хийчихэд явж ирэх байхгүй аваарсан. Ажил мэлдэг хүмүүс алдцсан, уцаа алдсан байхгүй л гээд ирдэг шээ. Төвчтэй бол явдаг юм баг бах баха. Одоо өнгөрсөн угаасаа л олдохгүй гэдэг ойлголттой болохоор. Нилийн хугацаа өнгөрсөн байсан болохоор за одоо ингээл нэгэнт ингээ хайцсан чинь ингээд орчихчихсэн. Хамгийн ихний алдчихсан нь 100 эдэм мянгай л уцсан баг. Дараагийнх нь тэгэл 400 хэдгээл. Тэгэл ер нь янз янз. Автосны хавар байдгийг баг мэддэггүй шээ. Бараг годлоо өлгөт. Хулгайн эд зүйлийг борлуулдаг, шинж чанарыг нь өөрчилдөг, их ус өрийг нь нуун далдалдаг зэрэг бүлэг зохион байгуулалттайгаар энэ төрлийн гэмт хэргийг үйлдэх нь элбэг байна гэдгийг халаасны хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх хэлцээс онцоллоо. Энэ оны 9-10 дугаар сар гэхэд хулгайн гаруутаас худалдан авч зарж борлуулсан 11 хүнийг илрүүлсэн байна. Цагдаагийн байгууллагаас ер нь иргэдээс гарсан гомдол мэдээллийг бол аль болохоор хуулийн хугацаанд нь за прокурорын байгууллагатайгаас гэсэн хамтрал нь гомдлын шатанд нь ер нь шийдвэрлэе гэдэг юм зорилт тавьж ажиллаж байгаа. Тэврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал за тэр нь тэврийн дотор байгаа нийтийн тэвэр дотор байгаа тэр камерлын бүрэн ажиллагааны байдлыг бол тухайн аж ахуйн нэгж мань өөрөө хариуцахаар юм гэрээтэй юм бил. Энийг бас холбогдох богино хугацаанд засуулах шигэлээр холбогдох байгууллагад нь бас мэдээж шаардлага нөгөөд ингээд хамтраад ажиллаж байгаа. Хатуусны буудлуудаар үлдэж байгаа гэмт хэргүүдийг бас илрүүлэх чиглэлээр хатуусны буудлуудын шинээр бас 103 цэгийг сая тодорхойлсон. Хохирогч цагдаагийн байгууллагт ханддагч хуульч өмгөөлөгч зэрэг мэрэгжлийн хүмүүсээс зөвлөгөө авдаггүй. Түнчлэн хэргийн араас тууштай хуулийн дагуу явах тохиолдол цөөн байдаг гэдгийг хуульч хэлж байна.
Эдгээр хохирлын баг мэт харагдаж байгаа боловчиг за нийгэмд үүсгэж байгаа хор уршиг бол нийтээр айгүй тийм том байдаг хүн болгон тохиолддог хор уршиг нь хэрэгэлдэхгүй ийм асуудал учраас ял шийтгэлийн хувьд бол эргүү үйлдэл цаасан тодорхой шийтгэлүүдийг оноодог. Гол нь энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд хамтын ажил айгүй чухал байна. Нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа иргэдийн аюулгүй байдал гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхт зорилгоор холбогдох байгууллагууд ажиллаж байна. Түүнчлэн иргэд гэмт хэргийн талаар цагдаагийн байгууллагад мэдээлэл өгч хамтарч ажиллахыг халаасны хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх хэлцээс уриалж байна. Мэдээллийн хөтөлбөрийнхаа энэ хэсэгт бид 47 жил зөвхөн Монгол утлуурсан өрхийн үйлдвэрлэгч Сүрэн Цэцгийг онцолж байгаа. За анх ээж аваасаа Монгол утлуурлахыг сурсан тэрээр үндэсний үнэт өв болох Монгол утлыг орчин цагийн чиг хандлагад нийцүүлэн ойж залуучуудын хэрэглээ болгох зорилготой ажиллаж байгаа юм байна. Мөн тэрээр 5 хүнийг ажлын байраар хангасан байна. Монгол гутлын газар нутгийн онцлог байгаль загварын нөхцөл бүрэн зохицсон байдаг. Мөн гутлын ээтэн хоншоор амьс хоёрын хоорондох зайн өвөлд дулаан зунд сэрүүн байлгах шинжлэх ухааны үндэслэлтэй гэж үздэг. Хүний хөлж эндээ торлохгүй халуун нь эндээ хоримтлагдаад тэгээ малын арьс учраас ийм зузаан арьс чинь шууд нэг гадны хүүтэн ингэж атаж авахгүй. Ингээд одоо халуун хүүтэн хоёр чинь физикийн хуулиар бол ингэж хөлтөл заталцах юм байдаг шиг тийм ээ хөл дотроос нь дулаахан гаднаас нь хөтэй яалтчгүй Монгол гутлын онцлог энэ гурван сарс. За энийг бол нэг сарстай ингэж авчиад одоо зах зээл дээр зөндөө бай. Ганц Монгол гутлын онцлог чи энэ зулагтай гурван сарстай ингэж ойгдчихэж энэ Монголын чинь өв соёл тээгдэж орчин цагдаа тааштай түгээгдэхин шүү. Залуучууд Монгол гутлаа өмсөх гээд байдгийг. Тэгээ ингээ өмсгөөд явахгаар ингээ томдоо дайн хаазгшгэд ингээ дайн арай жоохон хүнд байна гэл ингээл яавал энэ Монгол хотлыг одоо орчин цаг руу болгох вэ гэхээр нэг чинь Монгол хороом гэдэг юм гаргая гээд энэ одоо миний хамгийн анхны хийсэн готл. За энийг яасан гэхээр за энэ Монгол хороомыг хийгээс сүр энэ гаргаад ингээл загуд дизайн нь хийгээл тэгээ бас энд нэг жоохон өрчгөр хороом маягтай юм оруулъя тий энэ Монгол гоёлын хороом. Тэгээ бас орчин цаг руу бас эмгтээчүүдэд гой гой дээл өмсөд байгаа учраас торгоор ингээд гой ингэж хийгээд нэг бас гурван сарстай бивэл энэ гурван сарстай энэ уламжлалт энэ өв соёлоо бол алдахгүй явж байгаа. Зүгээр ингээд эсгүүрээр хийвэл маш амархан. Залуучууд маань хэрэглээсэ, залуучууд маань сураасаа тийм ээ. Сурах гээд хүрээд ирж байгаа залуучуудаа бол би одоо бүр уламжлалт даргаас нь орчин цаг руу яаж орох вэ? За тэгээ хүнд яаж ийлтэй байх вэ? Хүүхдийн гутлыг яаж хийх вэ? Одоо бүх талаас нь зааж өгдөл одоо бэлэн байна. Дэлхийн хаанч дахин давтагдашгүй энэ үнэт өв соёлыг уламжлан авч орчин цагийн залуусын сонирхолд нийцүүлэн язгуур хев шинжийг нь гээлгүй хойч үедээ өвлүүлэх нь түүний зорилго гэдгийг хэлж байсан юм а. Олон үндэстний ястны гутлуудыг нэг ийм байдгийн байна, ийм байна. Ингээд хийдгийн байна гэд хийгээд сурах хүмүүс байвал цаашд нь сургаад үндэстний ястанд нь үлдээгээд энэ хаягдчих гээд байгаа байхгүй юу? Манай энэ гутал үнэхээр хаягдчих гээд байна. Одоо энэ уул молон нь бол том шүү дээ. Манайсад өнөөдрийн байдлаар 400 мянган гаруй ахмад настан байдаг гэсэн судалгаа байдаг. За хүн урт удаан наслахын үндэс бол яхаарахгүй идэвхтэй дасгал хөдөлгөөн, амьдралын зөв хий маяга гэж мэрэгжилтнүүд үздэг юм а. Тиймээс энэ дадлыг амьдралдаа хэвшүүлэх нь чухлаа гэдгийг энэ удаагийн хөтөлбөрт бид анцолж байна. Дорнод аймгийн театрт жүжигчин, бүжигчин, орсэлний багш гээд урлагийн салбарт 30 гаруй жил ажилласан Дулмаа Өдгөө Гавьяаны хамралтанд байна. Тэрээр улс их орныхоо дундрашгүй өв соёл урлагийг ирээдүйн хойч үедээ өвлүүлэн үлдээхэд үнэтэй хувь нэмэр оруулсан. Харин амралтанд байгаа гээд зүгээр суулгүй 100 гаруй шүлэг төрлөж өөрийн амьдралын түүхийг шингээсэн номыгч эхлүүлсэн гэлээ. 2010 онд алхаж байхдаа бэрцсэн. Харин эмчлүүлсэн ч 7 жилийн өмнөөс нуруу нүвдэж эхэлсэн байна. Тиймээс Ахмад гэлтгүй итгэвчтэй зөв амьдралын хэм маягтай байж эмчилгээ дасглаа тогтмол хийхийг зөвлөж байлаа. Нэг хэсэг эмчилүүлж байгаа 3 дугаар эмчлэгтэй зүгээр уусан. Ерөөс юм мэддэггүй. Тэгээд би энд ирж эмчилүүлсэн. Тэгээ одоо гайгүй гайхуу нуруу зүгээр. Яг түүн шиг өөрийн амьдралаараа бусдад зөв үлгэрлэж байгаа ахмадууд манай улсад олон бий. Харин тэдний эрүүл мэндэд шаарлахтай тусламж үйлчилгээг геронтологийн үндэсний төв үзүүлдэг байна. Өндөр настангуудаа уламжлахад хөтэ гадаа гэж яахгүй харьяалгуугаар ирж одоо үзүүлдэм бэ. Тэгэхээр одоо өндөр настангууд хөтэ гадаас ирсэн улсууд
очир дугаар буугаар энэ төр жид үзүүлбэл шуурхаа хурдан сайхан юм байна. Судалгаагаар Улаанбаатар хотын ахмад настай хүн амын дунд насны доройтлын тархалт 16.1% та байгаа бол 50 орчим хувь нь доройтлд өртөх эрсдэлтэй гэжээ. Мөн ахмад настанд тохиолддог насны доройтлын байдал өмнөх жилүүдээс 3.6 дахин их байгааг мэрэгжилтнүүд анхаарууллаа. Тиймээс үүнээс өртлөн сэргийлэх бүрэн боломжтой учраас нэгдсэн бодлогоор анхаарах нь чухал байна. Аль болох доройтлд орохоос өмнө доройтлын өртөл байдалтай байгаа хүмүүсүүд рүү одоо үйл ажиллагааг чиглүүлж одоо эрт илрүүлж тэгээд тэр үйл ажиллагааны чадвар чадамжийн алдагдлуудыг бууруулах юм бол тэр хүн одоо амьдралын эцсийн хүчүүдэд өртөө хүлчлэх чадвартаагаар наслах бол бүрэн боломжтой байдаг. Мөн ахмадууд зөнхлөн тохиолддог өвчлөл нь яс үе мөчний өрөвсөл юм. Тиймээс энэ төрлийн өвчнөөс өртлөн сэргийлэхийг зөвлөлөө. Энэ дасгал маань болохоор түнх, өвдөг, шагаа, хурууны үйнүүдийн үйл ажиллагаанд бол ерөөхдөө бол далаацын сайжруулах маягаар хөдөлгөөний аллаас уртан сэргийлэх маягаар хэрэгэлдэг байгаа. Хоош энэ ардаа нуглаад ингээд өөр хурууныхаа үзүүр төр бүр сайн гэдэг юм. За. Энэ маань ерөөхдөө бол өвдөгний нурууны өвдөлтийн үед нь гоёны урд талын булчин амир их оролцдог. Тэрнээс болоод чангарлаасаа болоод ерөөхдөө хүний өвдөг түнх рүү хатгалж өвддөг байгаа. Тэр үед бол урд талын булчин суллах маягаар явдаг. Тэгээд дасгалыг хийх үедээ болохоор манай юм монголчууд хилтерхийг ачааллыг давмгаалж хийдэг байдаг аа. Тэгэх юм бол нөгөө дасгал нь дасгал биш хор болдог байгаа. Тийм учраас 15 тоолуулаад нэг удаа ихтэй 3-аас 4 удаа давтаж хийх маягаар хийдэг байгаа. Жил ирэх тусам ахмадуудын тойрс нэмэгдэж байгааг судлаачид дүгнсэн. Тиймээс ахмадуудад шаарлах эмнэлгийн тусламж үйлчилгээг геронтологийн үндэсний төвөөс авах боломжтой юм байна. Тэд жилд дунджаар 60 мянган гаруй иргэнд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. Нийслэл орчмын шалган нэвтрүүлэх товчлуудын төлбөр хураамж авах явцыг 11-р сарын 1-ээс цахимжуулахар болсон. Нийслэл хот руу орж гарч байгаа тээврийн хэрэгслээс автозам ашиглахны төлбөр авдаг уламжлалт төлбөрийн харилцааг халдж байгаа. За ингэснээрээ товчлуудын амжилтны цалингийн зардал болоод мөн орон тоог хэмнэн мөн түнчлэн тээврийн хэрэгслийн нэвтрэх хугацааг 10 дахин багасгах юм а. За энэ мэд нийслэл Улаанбаатар хотод энэ 7 хоногт хийгдсэн тогтчл бүтээн байгуулалтын ажлыг одоо таймлан үргэлжлэе. Дараалал төгжрөл үүсэхгүйгээр 3 секундэд нэвтэрч гарах боломж олгох шин системийг өнөөдрийн байдлаар Улаанбаатарын шалган нэвтрүүлэх 8 товчонд суйрлуулад байна. Нийслэл орчмын шалган нэвтрүүлэх товчоодын төлбөр авах цагийн үйл ажиллагааг цахимжуулснаар тээврийн хэрэгсэл товчоогоор нэвтрэх үед улсын дугаарыг таньж төлбөрийг смарт карт систем болон банкны карт банкны аппликейшнээс автоматар суутгах нь жолооч төлбөр хураагч ажилтан хоёр харилцахгүйгээр шууд товчоогоор нэвтрнэ. Мөн оншилгоо даатгал татвараа төлөөгүй тээврийн хэрэгслийг газар дээр нь илрүүлж цохих арга хэмжээ авах боломжтой болсон. Энэ нь цаашид нийслэл хотын хөдөлгөөнд хууль зөрчсөн тээврийн хэрэгсэл оролцох боломжийг хязгаарлаж, хяналт цогцолтыг сайжруулах боломжийг бүрдүүлэх юм. Халтрага гулгаа үүсгэхэд сэргийлж хот огчлтын 400 гаруй албагч 48 цагийн турш төв магистрал замын цасыг цэвэрлжээ. 195 тонн бодис, 42 тонн давс зарцуулж, замын халтрага гулгаанаас сэргийлэх арга хэмжээг авсан байна. Ер нь аж ахуй нэгж байгууллагууд ойр орчмынхаа 50 метр хүртэлх талбайн цасыг цэвэрлэж, хүлээсэн үүргээ ухамсартайгаар биелүүлэх хэрэгтэйг холбогдох албаныхан сануулж байна. Энэ бол дэмжлэг гэхээс илүү үүрэг гэсэн үг юм. За үүргээ биелүүлээгүй тохиолдолд ямар хариуцлага хүлээх вэ гэхээр цэвэрлэх ёстой талбай дээр нь хэн нэгэн халтарч унах, гэмтэж бэртэх ийм тохиолдолд эргэн өөрөө одоо хохирлоо тухайн аж ахуй нэгжээс нэхэмжлэх ийм хэрэгтэй. Нийслэлийн цаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Азар Rio Tinto Монгол компани гүйцэтгэх захирал Амар Жаргалнаар Хүүхдийн паркийн тогтчлтын ажлын хүрээнд хоёр талт гэрээ байгууллаа. Талууд өнгөрсөн 10 дугаар сард Хүүхдийн паркийг сэргээн цэсрлэх 3 талт хамтын ажиллагааны санамжчгийг байгуулсан байсан. Тэгвэл энэ удаагийн гэрээнд тусгасан нэг чухал зүйл нь гэр хорооллын бүсийн 2 байршилд цэцэрлэгт хүрээлэн байгуулах асуудал байлаа. Тодорхойлбол Баянзүрх болон Сүхбаатар дүүрэгт Явган зам, Дугуйн зам, тогтчлт ногоон байгууламж бүхий цэцэрлэгт хүрээлэн байгуулах юм. Цэцэрлэгт хүрээлэнгийн байршлыг наривчлан тодорхойлж, тэзүүг нь боловсруулан тендер сонгон шалгаруултыг зарлах бөгөөд 2023 онд багтаан тогтцуулах юм байна. Одоо үзэгч та бүхэн дэлхийн тахны өрнөж байгаа үйл явдлын мэдээлэлээс пүрэв долгаар танилцуулна. Долоогийн бүлгийн орнуудын гадаад хэргийн сайд нар мэдэгдэл батллаа. НАТО-гийн тэргуунд нэр дэвших магадлалтай хүмүүсийг хэлцэж эхэлжээ. Хятад улс COVID-19 эсрэг хүчин чармайлтаа судруулахгүй гэж мэдвэлээ. Одоо эдгээр үйл явдлын дэлгэрэнгүй хөргийн.
Хятадд албан ёсны ажил хийсэн Германы канцлер Олаф Шольцыг өчтөр Хятад улсын дарга Ши Цзиньпин төрийн зөвлөлийн ерхий сайд Лика Чанаар хүлээн авч уулзжээ. Нутагт нь болоод хөрөн дахинд чамгийн маргаан шүүмжлэл дагуулж байгаа Шольцын найзлал Ши Цзиньпиний 3 дахь бүрэн эрх баталгаажсны дараахан басгүй 50-аас эхлээд Хятад дахь хүний эрхийн зөрчлүүд зэрэг олон асуудлаар өрн болоод Бээжингийн хооронд зөрчил нэлээд хурцтсан үед болж байгааг ажиглагчид тэмдэглэж байгаа юм. За Шольц болон түүнийг дагалт яваа Германы бизнесийн өргөн төлөөлөл Хятадд буусныхаа дараа COVID-19-ийн шинжилгээнд бүгд хамрагдсан байна. Нэг өдрийн найлчлалаараа Шольц Оросын Украинд дахь түрэмгийл зэрэг олон асуудлаар Хятадын удирдагчтай илэн далангүй ярилцсана гэж хамлж байсан. Энэ хүрээнд тухайлбал Оросын цөмийн сөрдүүлгийн тухайд Хятад улсын эсэргүүцсэн байр суурийг бүрнэ хэлүүлж чадлаа гэж Шольц хэвлэлийн хурлын үеэр мэдгэдэжээ. Цөмийн цохилт өгөхөөр сөрдүүлэх нь хариуцлагагүй бөгөөд аюултай үйлдэл гэдэг дээр талууд санал нэгдсэн байна. Шольц мөн Орос Украины дайны асуудалд Бээжинг нөлөөгөө ашиглахыг уриасан гэдгээ хэвлэлийн хурлын үеэр цохон дурдсан байна. Олон улсын хамтын нийгэмлэг бүх талыг ухаалаг хүлээцтэй байхад уриалсны дээр айд болох хурдан шууд холбоо тогтоож яриа хэлцээ эхлэх нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Мөн цөмийн зөвсөг хэрэглэх хэрэглэхээр сүрдүүлэх явдлыг хамтдаа эсэргүүц хүчтэй гэж Ши Цзиньпин мэдгдсэнийг Хятадын гадаад яамны мэдээлэлд дурдсан байна. Үүнээс гадна Шольц Хятад улстай эдийн засгийн хамтын ажиллагаагаа үргэлжлүүлэхийг чухалчилж байна. Энэ чуднээсээ Volkswagen, Deutsche Bank, Siemens компани зэрэг Германы аж үйлдвэрийн толгой 12 компани удирдлагууд Хятадд ирж тухай бүрдээ яриа хэлцээ өрнүүлжээ. Тухайлбал Германы BioNTech компани COVID-19 эсрэг вакцинд зөвшөөрөл авч Хятадд нэвтрүүлэх асуудлыг төрөгдөх гээр ярилцсан байна. Тус компани Хятадд вакцина борлуулах зөвшөөрөл авахар 2 жил гарны турш чармаж байгаа юм байна. За Баасан гарагт Германы Мюнстер хотод чуулсан 7-р бүлгийн орнуудын гадаад хэргийн сайд нар Украиныг бүрэн дүрэн дэмжихэ амлаж байна. Мөн 50-ны холдох Хятадын үйл ажиллагаанд холбогдох анхааруулгыг тэд хамтарсан мэдгэлдээ өгчээ. Энэ мэдгэлд Оросыг Украинаас бүх цэргийн энэ даруй гаргахыг уриасны дээр Орос улс химийн, биологийн мөн эсвэл цөмийн зэвсэг хэрэглэх альваа тохиолдолд асар хүнд үр дагавартай тулгарх болно гэж анхааруулжээ. Үүнээс гадна эрчим хүч болон хүнсний экспортыг геополитикийн албадлагын хэрэгсэл болохыг санаархаж байгаад сайд нар Орос улбаны улсыг буруутгаж улмаар Оросын далайгаар нийлүүлдэг нефтийн нийлүүлэлтэд үнийн дээд хязгаар тогтоох ажлаа ойрын 7 хоногудад эцэслэж шийднэ гэж мэдгдсэн байна. Украины тухайд тэд өвлийн хүйтнээс урьтаж бэлтгэл базаахт нь зориулан санхүү батлан хамгаалах улс төрийн болоод бусад дэмжлэг төсөлцөөгөө үргэлжлүүлэхэд бэлэн байгаагаа илэрхийлсэн байна. Энэ хүрээнд эрчим хүч ус хангамжийн амин чухал дэд бүтцээ сэргээх, засварлах, хамгаалахт нь Украины улсад туслах G7-ийн зохицуулалтын механизм байгуулж ажилд оруулснаа мэдгдсэн байна. Мөн ирэх сард Парист болох олон улсын баг гурлд энэ асуудлыг өргөн хилцүүлэхээр тогтжээ. Үнэс гадна Ши Цзиньпин саявтар 3 дахь бүрэн эрхийн хугацаагаа хэрэгжүүлж эхлээд байгаа Хятад улсын талаар мөн энэ хүн мэдгдэлд дурдаад энэ улстай үр бүтээлж хамтран ажиллахын төлөө байр суурь нотлсон байна. Ингээд 50-ны хойгийг дамансан их 50 доктортой байдлыг хангаж тус бүсдэх одоогийн статусыг дангаар өөрчлөх альваа оролдлогыг шийдвэртэй эсэргүүцэх болно гэдгээ G7-ийн бүлгийн гадаад хэргийн сайд нар батлан илэрхийлсэн байна. Энэчлэн Шинжаа Уйгурын автономит район Хонконг төвдийн өөртөө засах хариондох хүний эрхийн нөхцөл байдалд сэтгэл зовин жоогаа 7-р бүлгийн орнуудын гадаад хэргийн сайд нар энэ хүн хамтарсан мэдгэлдээ илэрхийлсэн байна. За НАТОгийн ерөнхий наримчгийн дарга Йенс Столтенбергийн халааг хэнд шилжүүлэх вэ гэдэг яриа хэлцүүлэг энэхүү цэргийн эвсэлд багтдаг орнуудын хэмжээнд чамгүй өндөр авч яригдаж ирсэн байна. Тэр дундаа Канадын ерөнхий сайдын орлогч өгөөд сангийн сайд Христи Фрилендын нэр сүүлийн үед идэвхтэй яригдаж байгаа талаар Нью-Йорк Таймс өчигдөр мэдээлсэн байна. Өмнө нь Канадын гадаад хэргийн сайд байсан Христи Фрилендын тухайд Вашингтоны дэмжиж байгаа гол нэр дэвшигчээ гэдгийг Америкийн албан эсрүүлжүүд Нью-Йорк Таймс мэдээлсэн байна. Энд мэдээлснээр Украин гаралтай Фриланд, Англи, Франц, Италиас гадна Орос, Украин хэлтэй мөн хэвлэм баг хурл болоод бусад олон нийтийн арга хэмжээ удирдах өндөр чадвартай басгүй хариуцлагатай өндөр албад тасч байсан зэрэг олон давуу талтай байна. Хэрвээ Фриланд энэ албанд сонгогдвол Умард Атлантын цэргийн эвслийг тэргүүлэх анхны эмэгтэй удирдагч болохоос гадна анхны Канадын иргэн болох юм байна. 2023 оны намар Йенс Столтенбергийн бүрэн эрхийн хугацаа дуусахтай холбоотойгоор НАТОгийн дараагийн тэргүүний асуудлын хүү анхаарлын төвд ороод байгаа юм байна. Гэхдээ зарим нэг нэр дэвшигчийг эвслийн өөр бусад гишүүн орнууд таашаахгүй байх магадлалтай учраас энэ албанд яг хэн сонгохтыг одоогоор хэлэхэд эрт байгаа юм байна. Америк нэгдсэн улсын тухайд эвслийн Европ дахь хүчнийг одоо Америкийн генерал тэргүүлж байгаа учраас НАТОгийн тэргүүнд одоогоор хэн нэг нэр дэвшүүлээгүй байгаа юм байна.
Үнэ зэрэгцээ Европын холбооны орнуудын хэмжээнд энэ албанд голчлон эмэгтэй улс төрчид яригдж байгааг New York Times-ийн нийтлэлд мөн дурдсан байна. Тухайлбал НАТО-гийн дараагийн ерөнхий наримчгийн дараад хүчтэй өрсөлдөгч болох магадлалтай улс төрчдийн тоонд Эстоны ерөнхий сайд Кай Калас, Словакийн ерөнхийлөгч Сузана Чапутова, Хорватын ерөнхийлөгч Асан Колинда Грабер Китарович нар багтжээ. Харин Европын холбооны гишүүнчлэлээс гарсан Их Британаас Умард Атлантын эвслийн тэргүнд одоогийн батлагдсан сайд Бен Уоллес дэвших магадлалтай хүнд тооцогдож байна. НАТО-гийн одоогийн тэргүүн Столтенбергийн албыг 2014 оны 10-р сарын 1-ээс хойш хасж байгаа. Энэ оны 3-р сард Орос Украины дайн эхлэсний улмаас түүний бүрэн эрхийг 2023 оны 9 сарын 3-ны хүртэл 1 жилээр сунгасан юм байна. За хэдэд улс COVID-19 цар тахлын дэгдэлт давтагдхаас сэргээлж энэ өвчний тохиолдлуудыг бүрмөсөн дарахад чиглэсэн өвчин чармайлт сулруулахгүй гэж мэдгдлээ. Өнөөдөр хэдтийн эрүүл мэндийн үндэсний комиссаас зарлан хэлгэсэн хэвлийн баг хурлаас үнийг нотлон мэдгдсэн байна. За хэдтийн одоогийн тэргүүлж байгаа стратегийн дүнд тархац өндөртэй мөн шинж тэмдэггүй коронавирусны дэд хөлбөрөд оширч байгаа хэдиж COVID-19-ыг хяналтанд барьж чадж байна гэж тус улсын эрүүлийг хамгаалах салбарын удирдлагуудын мэдээлэлд дурдсан байна. COVID-ыг тэг төвшөнд барих бодлогын хүрээнд хөл хорой хязгаарлалт, байнгын шинжилгээ хийх зэрэг хүмүүсийн амнаас эрүүл мэндийг энэ тэргүүн тавьж гаднаас вирус орж ирэх, дотоодын халдвар газар авахаас сэргийлэх өргөн стратеги үргэлжлүүлэхэ өнөөдрийн хурлын үеэр албаны хүмүүс нотлон мэдгэдэжээ. Хэдтийн хатуу хорой хязгаарлалт суларч магадгүй гэдэг найдлага сүүлийн 1-7 өнөخت зах зээлд газар авч, дээрээс нь саяны баасан гарагт Шанхай дахь Сити банкнд болсон нэгэн хурлын үеэр хэдтийн халдвар судлалын нэртэй зүтгэлтэн байсан хүн ковидын эсрэг хатуу бодлого ойрын саруудад суларна гэж ярьснаас үүдэлтэйгээр ийм ихтгэл найдвар бүрч нэмэгдэж байжээ. Ковидыг тэг төвшөнд барих бодлогыг халах хэдтийн стратеги нэртэй энэ хүү хурал дээр хэдтийн өвчлөлт хяналттай хурцлан сэргийлэх төвийн гол халдвар судлаач асан Зэн Гуан гихч шинээр вакцины тарилгууд бий болж вирусын эсрэг ийм бэлтгэлийн судалгаа боловсруулдаг чамгүй агцтай байгаа учраас хятад улс нээлттэй болох нөхцөл шалтгаан улам бүр нэмэгдэж байгаа талаар ярьсан юм. Харин нийтийн эрүүл мэндийн салбарын шинжилгээнд анхааруулж байгаар хэдт дах ковидын хатуу бодлогыг цоцлохын тулд 1.4 тэрбум хүн хамтаа энэ улсад давтан дархлаажуулалтын стратеги болоод нарийн тодорхой хугацаа шаардлагатай тиймээс ирэх 3 сарын парламентын чуулганы дараагаас л мэдгэтгүүц зөөлөх бодлого хэрэгжиж эхэлж болох юма гэж олонх нь үзэж байна. Үүний зэрэгцээ энэ сарын сүүлээр болох байсан Гуанжоугийн автомашины үзэсгэлэн худалдааг хойшлуулах шийдвэр мөн өчигдөр зарлагджээ. Олон улсад болсон зарим үйл явдлын мэдээлэл сүрглээ. Одоо та бүхэнд спортын үйл амьдралын мэдээлэлээс танилцуулъя. Өрөө мэндийн үргэ үзэгчтэй, үзэгч та бүхэндээ спортын мэдээг өргөж байна. Турк улсын Анталия хотод 100 буудалдаамын өсвөр үеийн залуучуудын дэлхийн аварга шалгуулах тэмцээнд үргэлжлээ явагдаж байна. Үндсэн төрөлд оролцсон Монголын багт амжилттай энэ тэмцээнээс 4 алт, 2 мөнгө, 4 хүрэл медалийг хүртсэн багтам амжилтыг үзүүлээд байна. Энэ дэлхийн аварга шалгуурах тэмцээнд 19.203 тамирчин өсвөр үеийн залуучуудын 10 насны ангилалд оюу ухаанаас орж байгаас Монгол улсаас охид хүүхдүүдийн 4 насны ангилалд 30 тамирчин эх орноо төлүүлж байна. Тэмцээний үндсэн төрлийн 17 хүрэлх хүүхдүүдийн тэмцээнээс анх хоёрын дашчирв, 17 хүрэлх охидын тэмцээнээс нор сүрэнгийн тавгдлогор 10 хүрэлх насны хүүхдүүдийн тэмцээнээс хантын мөрөм, 8 хүрэлх насны хүүхдүүдийн тэмцээнээс мөнх эрдэнийн дүүлгэснээр тус тус аваргын алтан медалийг хүртэж Монгол улсынхан алтан сүмбэд төрийн талбайг дэлхийн аваргын тэнгэрт ондууллаа. 1990 оноос хойш Монголын даамжид энэхүү тэмцээнд оролцож байгаас 17 хүрэлх насны ангилалд өмнө нь 2007 онд гэрэлт од 2016 онд шийрүү жамснаар төрүүлж байсан төвхтэй. 2022 оны дэлхийн аварга шалгуурах тэмцээнээс медалийн хурыг манай залуу даамжид буулгаж байна. 13 хүрэлх насны охидын тэмцээнээс мягмар сүрэн, 10 хүрэлх насны хүүхдийн тэмцээнээс мандах нар нар мөнгөн медаль хүртсэн бол мөн санчир, гоомрол, ангар, номин нар хүрэл медаль хүртлээ. Өнөөдөр болон маргааш тэмцээний төрүүлсэн төрлийн тоглолтууд явагдсанаар дэлхийн аварга өндөрлөн за Монгол улсын баг тамирчид өнгөрсөн 2 жилийн хугацаанд цар тахалтай байсан эдийч бэлтгэл сургуультай тасдуулгүй улам сайн хийсний үр дүн ийхүү гарчээ. Монголын шагаан харвааны холбооны Уухан наадам өнөөдөр Скайерсорт цааны баазд эхэллээ. Энэ жилийн тэмцээнд 71 багийн харваачд цис мэрэгнээс өрн өрсөлдөж байна. Нийслэлийн аялал жуулчлалын газар Монголын шагаан харвааны холбоотой хамтран Уухаа тэмцээнийг энэ жил хоёр удаагаар зохион байгуулж байна. Тэмцээнийг нийслэлийн 383 жилийн өмнө хүрээнд Монгол улсыг олон улсад сурчлах ЮНЕСКО-гийн хүн төрөлхтний соёлын өвд бүртгэгдсэн Монголын үндэсний спорт тоглоом шагаан харвааг өргөн дэлгэр хөгжүүлэх уламжлалт ёс заягийг залуу хойч үедээ өглөөлдөх харваачтын ур чадварыг дээшлүүлэх зорилгын доор зохион байгуулж байна.
Монголын шагаар ооны холбоо жилдээ бас олон тэмцээн уралдаан зохион байгуулдаг. Нийт хотоо хуваарийн дагуу бол 40 гаруй тэмцээн уралдаан тойрмыг бол зохион байгуулахаар хөтөлбөртөө тусгадаг. За Монголын шагаар ооны холбоо яг өөрө гардан зохион байгуулдаг одоо 4-5 томоохон тэмцээн байдаг. Үүний нэг бол одоо нийслэлийн аж ахуйн газартай хамтран зохион байгуулж байгаа юм уухай тэмцээн байгаа. Бүрэн гайнгүй баян дүр сумын хараад очирглогчтой шонгор өгтэйгээ хамт жил бэлтгэл сайн хийсэн байгаа. Энэ тэмцээнд өрсөлдөгч нүлэн чанга байна. Улсын наадамд 3-д орсон байгаа. Тэгээд улсын мөргэн гимиг цолыг авсан байгаа. Цааш цаашд энэ цолыг ахиулж цолондоо эзэн байж гिचийчдл явандаа гэж бодож байна да. Тэмцээний дэх 71 багийн 560 гаруй арваачаад цэц мөргнөөс өрсөлдөж байна. Тэмцээний аваргууд маргааш тодорно. Энэ тэмцээний дараа буюу 11-р сарын сүүлээр Монголын шагаан арааны холбооноос Монгол бахархлын өдөр зориулсан улсын аварч чадруулах тэмцээний зохион байгуулах юм аа. Түүнчлэн 12-р сард Монголын шагаан арааны холбооны цомын төлөөх тэмцээн болох байртай байна. Монгол улсад даатгалын салбар үүсч байгуулагдсны 88 жилийн энэ он тохиож байна. Он хүрээнд даатгалын салбарт үйл ажиллагаагаа явуулдаг байгууллагуудын ажилтан албан хаагчид спортын 6 төрлөөр өрсөлдөж байна. Өнөөдөр даатгалын салбарын байгууллагуудын спортын их наадмын нээлт ёслол боллоо. Даатгалын салбарын спортын их наадамд Монголын даатгалын холбооны гишүүн даатгалын компаниуд санхүүгийн зохицуулахоор албан журмын даатгчдийн холбоо, даатгалын зуучлагчдийн холбоо, банкны холбооны 19 багийн 500 гаруй тамирчид хурд хүч хамхаалсан байгаас өрсөлдөж байна. Даатгал 2022 спортын их наадам сагсан бөмбөг болвол ширээний теннис, дартс, боулинг, шатар гэсэн спортын 6 төрлөөр болж байгаа юм аа. 15 дахь жилдээ уламжлалгын явагдж байгаа наадмыг энэ жил Миг даатгал компани зохион байгуулж байна. 1997 онд байгуулагдсан Миг даатгал компани 25 жилийн энэ он тохиож байгаа юм аа. Нийт хүн амынхаа эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг бий болгох, эрүүл аж төр хийсэй төлөвшүүлэх, энэ нийгэмд чинь хүн хоорондын харилцаа хандлагаас эсвэлээд эерэг хандлага, эерэг нөлөөллийн үйл ажиллагааг манай бие тамирын спортын салбарыг түүчээж манлайлаачаа гэсэн, манлайлах ёстой гэсэн ийм том одоо үүрэг даалгавар, зорилт манай салбарын өмнө дэвшигдэн тавьсан, засгийн газраас дэвшүүлсэн зорилт. Энэ том бодлого зорилтыг хангах энэ үйл ажиллагаа бол өнөөдрийн энэ олон байгууллага хамт олон энэ 500 гаруй залуучуудын оролцож байгаа бие тамирын одоо нөхөрсөг уулзалт тэмцээн зайлшгүй мөө. Спортын их наадмын волейболын тэмцээнд номин даатгал компани баг тамирчид эргүүлж, миг даатгал компани баг удаалж, амар даатгал компани баг тамирчид хүрэл медаль эзэмүүлжээ. Дартсын тэмцээнд мөнгө даатгал компани баг тамирчид төрүүлж, албан журмын даатгчдийн холбооны баг, санхүүгийн зохицуулах хорооны баг тамирчид удаалсан байна. За энэ тэмцээний одоо гол ач холбогдол зорилго нь бол компаниудын одоо хоорондын ив нэгдэл, эрүүл одоо дасгал хөдөлгөөнийг дэмжсэн, нийгмийн одоо итвэхийг нь дэмжсэн, мөн нэг салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа компаниуд хоорондоо холбоотой ажиллах тийм нэг уулзах сайхан завшааныг үүсгэж байгаа ач холбогдолтой байна. Өнөөдөр спортын их наадмын сагсан бөмбөг, шатар, боулинг, ширээний теннисний төрлийн тэмцээнүүд болж байна. Тэмцээний аваргууд маргааш тодорно. Ангаах ухааны салбарын ажилтан албан хаагчдын сагсан бөмбөгийн аварга шалруулах тэмцээн өнөөдөр эхэллээ. Тэмцээнд 40 гаруй байгууллагын баг тамирчид өрсөлдөж байна. Ангаах ухааны салбарын ажилтан албан хаагчдын дунд зохион байгуулагч байгаа сагсан бөмбөгийн аварга шалруулах тэмцээн өнөөдөр Урангаан спорт цогцлбрийн зааланд эхэллээ. Энэ удаагийн тэмцээнийг Номо эмнэлгийн хамт олон зохион байгуулж байна. Энэ жил Номо эмнэлгийн 20 жилийн ой тохиож байгаа юм аа. 20 жилийн ойн хүрээнд зохион байгуулж байгаа энэ тэмцээнд ангаах ухааны салбарын ажилтан албан хаагчдын дунд болж байгаа хоёр дахь тэмцээн болон зохион байгуулагдж байна. Төрийн болон хувийн хэвшлийн 40 гаруй байгууллагын 60 гаруй баг тамирчид өрсөлдөж байгаа энэ удаагийн тэмцээний хэсгийн шатны тоглолтууд өнөөдөр болсон юм аа. 20 жилийнхаа хүрээнд бид нэлээд томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Тухайлбал эрүүл мэндийн салбарт хувийн хэвшлийн байгууллагуудын оролцсон оролцоо, хувь нэмэр, ололт амжилт сэдвэрт эрдэм шинжилгээний хурлыг амжилттай зохион байгуулсан. Өнөөдрийн түвшинд 70 гаруй багуудыг хамруулсан томоохон сагсан бөмбөгийн аварга шалгуулах тэмцээнийг зохион байгуулж байна. 2000-ад онд анх хувийн хэвшлийн тэмцээн болж исэн баг тамирчид одооны түвшинтэй харьцуулахад бол тамирчид маш өндөр. За нэг багт дунджаар нэгээс хоёр спортын мастер лигийн тамирчид байх шинийг нэлээ өрсөлдөөн бол өндөр байна. Энэ жилийн тэмцээнд эрэгтэйчүүдийн 36, эмэгтэйчүүдийн 25 багийн нийт 600 гаруй тамирчид өрсөлдөж байгаа юм аа. Хоёр өдрийн турш үргэлжлэх хийн тэмцээний медалийн төлөх тоглолтууд маргааш өвөгдөж шилдэгүүдэд тодруулна. Үзэгч та бүхэндээ спортын мэдээг хүргэлээ. Одоо та бүхэнд ойрын өдрүүдийн цагаан гарын мэдээ танилцуулъя.
Арим дөрөг зурштай хүзэгч та бүхэнд 11-р сарын 5-наас 6-ны өдрийн цагийн арим дэлгэлийг танилцуулъя. Харлаанд болно. За өнөөдөр бол уулын масны хувьд ихэх нутгаар азлуудмал уултай байх энэ бол угарсан. За хурд унсны хувьд бол Монгол орны нийт нутгаар өнөө маргааштай хурд унс орохгүй. За салхины чиглэлийн хувьд бол нутгийн зүүн хэсэг орчмоор бол баруун хойноос за бусдын тахтаа бол баруунаас секундэд 5-10 метр буюу ерөөхдөө бол бүх нутгаараа зөөлөн тогтмолтой байх энэ бол угарсан. За агарын температурын хувьд бол ойрын хэд хоногтой ихэх нутгаараа цагаагаар тогтон. За өдөртөө бол нийт нутгаараа дуларна гэсэн тата төлөв мэдээлэл гарсан. За хөвсгөлийн улах нутг болон дарахтын хотгор цахан голын хөрөн бэлчээр орчмод за өнөөшний хамгийн хүйтэн температур буюу 20-25 градус хүйтэн хоног өдөртөө бол 9-14 градус хүйтэн байна. За Монгол Алтайн улах нутг Эдэртис туул тэрэлж голын хөндөгөр шөнө 15-20 градус хүйтэн өдөртөө 1-6 градус за хүйтэн байна. За говийн бас нутгийн өмнө зэсэг Хангай нурууны өвөр бэл орчмод шөнө 2-7 градус хүйтэн хоног за өдөртөө бол 4-9 градус дулаан байна. За бусад нутгаар шөнө 7-12 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан байна. Өрсөлдөн Улаанбаатар хотод нийт нутгийн оройн 5-1 цагийн арим дэлгэлийг дэлгэцнээс хүлээн авч үзнэ. Хөлөг шөнө 9 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Овс Улаангом шөнө 6 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Ховдод шөнө 8 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Алтай чөндө 11 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Зохон улаастай чөндө 15 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Тосон цангил чөндө 16 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Баян хонгор чөндө 8 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Хөвсгөл мөрөн чөндө 9 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Хөвсгөл хатгал чөндө 13 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Архангай цэцэрлэг чөндө 6 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Хар орон чөндө 6 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Өөр хангаар байх хэр шөндө 6 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Булган чөндө 9 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Дархан чөндө 7 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Эрдэнтед чөндө 6 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Говь Сүмбэр Чойр чөндө 9 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Сүхбаатар чөндө 9 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Зүүн хараад шөнө 8 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Зүүн хараад шөнө 10 градус хүйтэн өдөртөө 1 градус орчим. Багнуур шөнө 22 градус хүйтэн өдөртөө 10 градус хүйтэн. Чингис шөнө 13 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Баруун утад шөнө 9 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Дорнод Чай болсон шөнө 9 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Дундгов Мандалгов шөнө 6 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Өмнө говь 70 заатхад шөнө 5 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Хамбогтд шөнө 3 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Дорно говь Сайншан шөнө 5 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Замын өдөд шөнө 6 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Улаанбаатар хотод шөнө 9 градус хүйтэн хоноч өдөртөө 1 градус дулаан. Өрсөлдөн Улаанбаатар хотын цагийн арим дэлгэлийг танилцуулъя. За Улаанбаатар хотод ойрын хэд хоногтой мөн цагаагаар тогтон, за хурд унс орохгүй дулаахан ийм дүрвэршлэх төлөвтэй байна. За ням гарахтаа бол шөндөө цэлмэг байж 9 градус хүйтэн, за өдөртөө бол бага автар уултай 1 градус дулаан байна. За аргатлан өнгийн даваа болон мэмэр гарахтаа шөндөө цэлмэг 8-9 градус хүйтэн, за өдөртөө мөн цэлмэг 3 градус дулаан байна. За лхаг болон пүрэв гарахтаа шөндөө үлшиж 5-9 градус хүйтэн, за өдөртөө мөн үлшин 1 градус орчмоос 3 градус дулаан махна. За ихэд бол 11-р сарын 10 буюу за пүрэв гараас эхэлж нийт нутгаараа хүйтэрхийг анхааруулж байна. Өдөрт та бүхэн цагаар мэдээллийг танилцууллаа. Бид тахын цагийн хөрд мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандаасан үзэгчдэд баярлалаа.